За, худлаа мэдээж болохгүй. 40 их найд байт гэж. Тэр 40 их найдыг тэгээ тайлбарлалаа. За, ган зөргийн тэмүүлэгш. Гараа тайлбар, гараа тайлбар. За. За, би асуулт асууя. За, за тэгэхээр засгийн газраас шүүх байгуулах тухай хуулийг шинжилсэн хариулгыг оруулж ирчихжээ. За, өнөөдөр үндсэндээ Монголын нийгэмд бас хамгийн том толгондоод хамгийн том толгооны өвчин болоод байгаа асуудал бол энэ авилгал хэлэх бол асуудал. Шударга бүсийн асуудал. Сүүлийн жилүүдэд гарсан нөөц болоод байгаа автобус хөгжлийн магтаал холбоотой авилгал хэл болоод нийгмийг бүхэмдүүлж байгаа томоохон гэмтрэгийн асуудал байна. Тэгэхээр засгийн газраас хэрэгжүүлж байгаа авилгалтаа тэмцэх, энэ шударгаастай тэмцэх ажлыг дэмжихүүднээс бол энэ хуулийн зүйлийг бол дэмжиж байгаа. Дэмжиж байгаа. Бид нар цаашдаа энэ хуулийн шударгаасны асуудлыг нийгмөр шийдэхгүй бол цаашид тогтолцоо болоо засаглалын зүв болохгүй бол бид нар цаашдаа энтийн итгэх итгэл болоод энэ нийгмийн хамгийн үнэт зүйл болсон энэ шударгаас болоод хууль ёсны асуудыг бол бид нар дахиж яриад тах бол уламж болцвол бол байхгүй. Тэгэхээр цаашдаа Монгол улсад ерөөсөө хууль цаад хэрэгжихөө төршиг төртөө байх уу үнэт зүйл зарчим гэдэг зүйл ерөөсөө байх юм уугүй юм гэдэг асуудал бол суурь асуудал бий гэж харж байгаа. Тэгэхээр бид нар хуулийг яах гэж гаргаж байгаа, хуулийг яах гэж мөрдүүлэх гээд байгаа гэдэг асуудал бол хэн үйл байхаас үл хамаарч бол хүн бүрэл дагаж мөрдүүлэх үүднээс бол бид нар хуулийг гаргаж байгаа. Хүн бүр тэгшрэхтэй шударга шүүхийн өмнө шүүлгүүлэх эрх нь бол тэнд бол байх ёстой гэж хараад байгаа. Тэгэхээр хууль мөрддөггүй газар, шударга шүүх байхгүй газар бол хүн хүндээ итгэх итгэл байхгүй л жишээ. Тэгэхээр бид нар цаашдаа одоо энэ шүүх яаж шударга болох вэ? Энэ иргэдийнхээ итгэх итгэлийг яаж нэмэгдүүлэх вэ? Ил тод нээлттэй яаж шүүхтэй болох вэ гэдэг маань бол хамгийн суурь зарчмын асуудал болоод байна. Шүүхөөр шударга бүсийн хонгил болоод асуудаж байгаа. Шүүхийн шатанд хэрэггүй дууд болсон нь бол бас үнэ. Тэгэхээр би нэг дасуух гэдэг зүйл нь энэ шүүхийг бид нар шударга байлгахын тулд энэ шүүхөөр авилглаас ангид байх энэ зарчмын асуудлыг бид нар яаж хэрэгжүүлэх вэ? Шүүгч нар авилгалд идэгдэхгүй байхын асуудлыг бид нар яах вэ? Шүүгчдийн хариуцлага болоод сахилгатай холбоотой асуудлыг бид нар яах вэ? Шүүхөөр авилгалд өртөхгүй байх баталгааг бид нар хэрхэн авах вэ гэдэг асуудал байна. Нэгдүгээр хэрэг. За, хоёрдугаарт огтаа уг нь бол бид нар авилгалын хэрэгүүдийг бууруулах ёстой. Авилгалтаа өрчсөн сэргийлэх ёстой. Авилгалтаа бид нар тэмцэх ёстой. Тэгэхээр авилгалтаа тэмцэх тусгай чиг үүрэг бүхий бол байгуулагдаж байгаа. Энэтэй дагнасан хуульч байгаа. Тэгэхээр бид нар цаашдаа энэ авилгалтаа тэмцэх хуулийн дээр болоод энэ тусгай чиг үүрэг хэрэгжүүлж байгуулгуудаар ч гэсэн анхаарах ёстой юу? Эсвэл тодорхой дэмжлэг туслацаа болоод хуулийн нэмэлт өөрчлөлтүүдийг хийх ёстой юу? Чиг үүргүүдийг нэмэгдүүлэх ёстой юу? Энэ дээр ер нь яг ямар байр суртаа байна вэ? Энэ дээр та бас нэг байр суурь илхийлээч гэдэг. За, би гурав дахь асуудал нь бол шударга бүсийн энэ хонгилыг нураахтай холбоотой нэг санал хэлэх гэдэг. Прокурорын дэргэдэх мөрдөн байсан 2014 онд устгасан. Хууль хяналтын байгууллагууд тавих хяналт байхгүй болсон. Шударга бүсийн хонгил гарс. Тэгэхээр одоо прокурорын дэргэдэх мөрдөн байгуулах албыг нь байгуулах ёстой юм шүү. Энэ дээр засгийн газар ямар байр суртаа байгаа юм бэ? Мөрдөн шалгах ажиллагаанд хяналт тавихын прокурорын оролцоог нэмэгдүүлэх ёстой юм шүү. Хөндлөнгөөс нөлөөлдөг дарга нарын төлөө өгөх ёстой юм шүү. Энэ асуудлууд дээр бас ямар байр суртаа байна уу? Зарчмын хувьд бол энэ хуулийн эсвэлийг бүрэн дүрэн дэмжиж байгаа. За, үгэлж үү. За, хэрэглэв. За, бүтэмрийн энэ хуулийг сайд хэрвэл. За, тэмүүлэн гишүүнтэй санал нэг байна. Үнэхээр одоо энэ авилгалын өөр язоорыг бас нэг салыг гэвэл хуулийн аргаар тэр өрцөн сэргийлэх аргаар тэмцгээс гадна тогтолцоо том зургаар нь харж иж үрдүн гарна. Таны хэлж байгаа мөрдөн шалах, өрцөн сэргийлэх, түүнд хяналт авах прокурорын хяналт шүүх гэсэн энэ тэгээд шийдвэр гүйцэтгэл гэсэн ийм гинжин оруулаар нь том зургаар нь харж иж мэдээж энд үрдүн хөрнэ. Ялангуяа авилга албаншаалын гэмт хэрэгүүд бол нуугдмал дал таргаар үйлдэгддэг, үндэстэн дамдаг, гэрхмэлтэй, мөнгөтэй,
хэвлэлтэлтэй, хуулийнхантай ийм болцсон. Энэ нь бол айгүй тодорхой олон банкн дээр харагдсан, нүүрсэн дээр бол бүр тодорхой харагдах юм билий. Тэгээ тийм учраас энийг одоо бидний дараагийн би бол эрүүгийн хэрэг хяналт шийдвэрлэх хууль дээр бол хэлж ирсэн. Энэ 3 4 ийм цуврал багц хуулийн төсөл орж ирнэ гэж. Гүйцэтгэх ажлын асуудал байна. Нууц мөрдөн шалах ажиллагааны асуудал байна. Энийг нотлохоожуулах асуудал байна. Ингэхдээ хүний эрхэд халтахгүй байх асуудлууд байна. Ингэхгүй болохоор нөгөө далд мэдээллүүдээр дамжиж төмсөгддөг. Эсвэл хэвлэлээр зориуд өмц сум гаргаж байгаа шантаажилдаг. Эргээ хуулийнх нь нөгөө юмнууд нь энийг шантааж мөнгө арах хэрэгсэл болгоцсон. Тэгээ нүүгээрээ дамжуулаад өөртөө хулгайчтай төмсөгдөж гээд өөртөө хамтраа хулгайч болцсон. Нүүрс тээвэр мээвэр хийцэн. Мөнгө хуваадаг авилгынхаа мөнгийг. Ийм учраас ерөөсөө энийг цогцоор нь авч үзэж ин ярихгүй бол болохгүй юм бэлээ. Тэгээ би бол ухрахгүй. Хатуу байгаа. Ер нь одоо энэ бүх салбарууд энэ хатгшиг болсон энэ хуулснуудаас салах хэрэгтэй юм бэлээ. Шүүхийн салбар бол энэ авилах шүүхчдээс салах хэрэгтэй юм билий. Би бол энэ нүүрс тонсголын дараа энэ хил гайлын асуудлууд, энэ одоо хууль хяналтын байгууллагуудын хэрэгсэхгүй болгосон өөрийнхөө салбарын хэмжээнд хин хуулснуудаас салгана. Энэ хүмүүсээс нь өөрийнхөө хэмжээнд. А шүүх бол шүүхийнхээ одоо асуудлыг энэ ерөөхдөө зөвл ярих хэрэгтэй байхгүй юу? Чиглэл чиглэл дээ. Энэ авилахч улс төрчдөөс улс төрийн нам нь өөрөө салах хэрэгтэй байл. Тийм учраас би хэлээд байгаа шүү дээ. Жинхэнэ одоо энэ мафи схем гэдэг зүйлүүд бол ил болноо. Ил болгож байгаа чи энэний өөрөө манлайлаа сая ерөөхэй сайд хэллээ шүү дээ. Маш тодорхой улс төрчдөө